Монцам агентлаг мэдээлж байна. За өнөөдөр Ус аймгийн онцгой комиссын хурал болж байна. За онцгой комиссын хурал яаралтай шуурхай мэдээ аваад аймгийн онцгой комиссд цуглаад хэд хэдэн асуудлыг өнөөдөр шийдэд явж байна. За 3 сарын 2-ны Москва Улаанбаатар хотод одоо хотын онцгой Францын иргэн ирсэн. За Францын иргэн одоо коронавирусын одоо ирэг гарсан. Өөрөөр хэлбэл одоо өвчлсөн гэсэн үг. Тэгээ тэр иргэнтэй хамт нэг онцгой бүр зэрэгцэж суусан Англи улсын 67 настай иргэн 3 сарын 5-ны Айра Монголын онцгой Улаанбаатар Улаангуун гэсэн онцгой Ус аймагт ирж нэг хонсон байна. За энэ иргэн ирж нэг хончоод Бүхмөрөн сумын Хар Алтат багийн нутаг Ямаат гэдэг газар одоо зураг аваад 4 хоног тэнд одоо ажилласан байж байна. Тийм учраас аймгийн онцгой комиссоос одоо Улаангуумыг бүхэлд нь хөл хөрөө тогтоож байна. За тэгээд одоо тэр хүний хонсон газар за эхлээд бол 3 сарын 5-нд ирсэн бүх одоо зорчигчд за дараа нь нисэх хонгоцны буудал за тэгээд хонсон зочид буудал хоол идсэн ресторан за тэгээд орсон 2 дэлгүүр дээр нь одоо бид нь бас түр хугацаагаар хүл хөрөө тогтоогод ариултгал за тэгээд бас одоо тэр хүмүүстэй уулзсан хавцсан ийм хүмүүсийг одоо тогтоогод зураглалтын хийгээд байж гинэ. Аймгийн онцгой комиссын одоо шуурхай баг Бүхмөрөн сумын нутаг руу одоо тэр Ямаат гэдэг газар руу хөдөлж гин. Тэр Ямаат гэдэг газар очоод Эрдэнэбаатар гэдэг айлдын хажуутлын одоо гэртэн байгаад 4 хоног тийм уулын байгалийн зураг авдаг ийм хүн юм байна. Тийм учраас шуурхай хүмүүс одоо ингээд шуурхай групп Бүхмөрөн сум руу одоо хөдөлж гин. За бид нэр ард иргэдтэй бол нэгдүгээр одоо энэ онцгой нөхцөл байдалд Улаангуумаас орох гарах хөдөлгөөнийг бол бүрэн хязгаарлаж байгаа. За дараачийн асуудал энэ одоо уулцсан одоо энэ нэгдүгээр зэргийн хавтагч гэж яриад байгаа. За тэгээд тэр хүмүүс нь цаашаа бас ингээд гэр орондоо очисон байж таар энэ олон хоногийн хугацаанд энэ хүмүүсийг одоо 3 сарын 5-ны онцгой ирсэн иргэд за тэгээд тэр зочдуудад ажилладаг хүмүүс, дэлгүүрт ажилладаг хүмүүс, за тэгээд тэр ресторан байдаг хүмүүс одоо бүгдээрээ тус тустай одоо өөрсдийгөө бол тусгаарлах хэрэгтэй. 3 сарын 5-ны өрөө ягаад 6-нд энэ дээрээс Улаангуумаас хөдөө явсан байж байгаа. Тийм учраас энэ хүмүүсийг нэгдүгээр одоо тусгаарлахыг одоо маш хатан анхааруулж. А 2-р асуудал. Манай Улаангуум сумын иргэд хөдөлмөрчд за Ус аймгийн нийт иргэд маань одоо бас илүү тутам хөдөлгөөнөө одоо маш одоо анхааралтай болгоомжтой байх хэрэгтэй. Энэ хүн яагаад гэвэл тэр одоо Франц улсын иргэнтэй нэг суудлын дээр сууж ирсэн нь бол тогтоогдсон байх. Тийм учраас зэрэгцээ сууж ирсэн учраас энэ одоо 60 гаруй насны энэ хүн эрэгтэй хүн болвол өөрөө халдвар авсан байх өндөр магадaltaй учраас бид нар бол маш их болгоомжилж байгаа. Энэ агуулгаараа манай Ус аймгийн нийт иргэд за Улаангуум хотын одоо сумын маань бас нийт иргэд бол маш болгоомжтой байх хэрэгтэй. За дээр нь энэ иргэдийн явсан маршрут бол төв сүүрэн газар гэвэл Баяуулгийн хотгорын уурхаа гэдэг сүүрэнгаар бол дамжиж бензин бас дэлгүүрээр орсон байх бас магадлал байж байгаа. Тийм учраас Баяуулгийн аймгийн хотгорын уурхаан ард иргэд бол бас энэ дээр бас болгоомжилж өөрсдөө тусгаарлах ийм ажлуудыг одоо бид нь хийх зохион байгуулах шаардлагатай байж байна. За хэрвээ одоо халуурсан одоо биеийн тавгүй болсон ийм хүмүүс байвал эрүүл мэндийн газрын шуурхай аштав 7045 3149 гэсэн утсаар одоо маш яаралтай одоо холбогдож за тэгээд бас одоо 103 руу холбогдож би одоо тэр үед нь байсан хүн байна одоо ирж шинжилгээ хийж өгнө гэдэг бидэнтэй бас одоо холбоо барих хэрэгтэй. 7045 3149 гэсэн ийм утас эрүүл мэндийн газрын штаб болов ажиллаж байна. За ингээд увсчууд маань, улаангуумчууд маань одоо яг энэ эвгүй энэ одоо хориоцэрийн энэ дэглэмийн үед болвол гэрээсээ гарахгүй байх хэрэгтэй байна. За тэгээд янз бүрийн ийш тийшээ явах хөдөлгөөнийг болвол бүрэн хязгаарлах хэрэгтэй байна. Яг ямар ямар хөдөлгөөнийг үйлчилсэн. За гаран чичтууд дээр хонсон байна. За дээр нь хичигт 1-2 гэсэн 2 дэлгүүрээр орсон байна. За Ундарман Улаан Сарна гэсэн ресторанд хоол идсэн байна. За дээр нь одоо тусгай хамгаалтын газар одоо тэнд хүмүүстэй уулзсан байж байгаа.
аймгийн тус хамгаалалттай газар. Усноор харьхрагийн тус хамгаалалттай газар. Тэгэхээр зэрэг энэ хүмүүсийг бид нь бол бүгд байгууллагууд нь одоо чиглэл өгчихсэн сая онцгой хүмүүсээс ирээд тэр хүмүүс бол одоо бүгд уулцсан хүмүүс гэр гэртээ эхний ээлжийн тусгаарлах хэрэгтэй. Өөрсдийнхөө биеийн халууныг одоо маш сайн үзэж өөр өөртөө хяналтан тавих хэрэгтэй. Тэр нэгдүгээр зэргийн хавтигч гэж олж байгаа юм тэр англи хүн. Аа тэгээд тэр хүнтэй уулцсан одоо гар барьсан ч байдг юм уу? Уулцсан ойрхон байсан хүмүүс бол бас одоо 2 3 дугаар зэрэг гээд маш өндөр эрсдэлтэй болчихж байгаа. За бид нар бол хүнсний дэлгүүрүүдийг бол ажилуулна. За тэрнээс одоо бараа хүнс барааны захыг бол одоо хаачихсан байгаа. За хүнсний зах бол одоо ажиллана. Одоо хүмүүс иргэд бол нэгдүгээр бүгд масктай явах ёстой. Хоёрдугаар одоо гэртээ оронгуудаа байнга одоо гараа угаах. Одоо өөрөөр хэлбэл одоо энэ урдсан сэргийлэх ажиллаар зөвлөж байгаа бүх одоо зөвлөмжүүдийг маш сайн мөрлөж ажиллах хэрэгтэй байна. Тэгжээж одоо иргэн болгон өөрийгөө гэр бүлээ одоо бас энэ өвчнөөс аврах ийм одоо шаардлагатай байгаа. Анги онцгой хүмүүс одоо тухайн үрд нь бас мэдээллийг шуурхаа мэдээлээд яваад байна. Одоогийн байдлаар тэр хүн бол жолоочтойгоо орчуулагчтойгоо ингээд дөрүүлээ явж байгаа. А тэнд очиод Эрдэнэбаатар гэдэг одоо айлд одоо байгаль хамгаалагч айлд очсон байгаа. Тэгээд энэ хүний яг одоо бол энэ хүний биеийн байдал бол хэвэн байна гэдэг бид нэр холбоо байсан, орчуулагчтай энэ хүмүүстэй холбоо байсан. Одоо хүн амьтантай уулзаж болохгүй, төв сүүрэн газар руу орж болохгүй, яг одоо наана байгаа газараа байжий гэдэг үүрэг чиглэлээр нөгчсөн. Энэ хүний биеийн байдал одоогор бол хэвэн байгаа. А бид нэр одоо энэ дээрээс мэрэгжлийн шуурхай групп бочоод шинжилгээний дээж аваад Улаанбаатар руу явуулж тэгээд энэ хүний хариу гарах учраас бид нэнд нь шууд хөл хориод тогтоогоод тусгаарлана гэж бодож байгаа.